Өнөөдрийн подкастын зочин Ард Санхүү Нэгдлийн үүсгэн байгуулагч Гүйтсдэх Захирал Гахойг. Тэгээ 2016 онд би Ард Санхүү Нэгдэл орохдоо нэг томоохон стартап компани шиг л санагдчихсэн. Тухайн үед Гахойг захирал юу ярьж исэн бэ гэх юм бол крипто ярьж исэн, биткойн ярьж исэн. За, ард даатгал, ард кредит, янз бүрийн компаниуд хөрөнгийн бирж гаргая. Толгой компани маань удахгүй, тэ? Хөрөнгийн бирж гарнаа. Тэгээ хөрөнгө олж үндэстэн гэдэг төсөл байсан, тэ? Хүчтэй хамтдаа бид нэр санхүүгийнхаа ирээдүйн эзэн болъё гэсэн ураа өгөхтэй маш олон хүмүүсээс тий хөрөнгө олт авсан. Маш олон хүмүүсээс хөрөнгө олт авнаа. Маш олон хүмүүст ийм амлалт өгнө гэдэг чинь маш том эрсдэлтэй. Монголд бас анхны coin гарган маш эрсдэлтэй. Тэгээ ган хувь захирал ер нь төрүүлж алхахад маш дуртай. Тэгээ олон нийтийн өмнөөс ерхийд томоохон амлалт өгөх дуртай. Томоохон эрсдэл авах дуртай. Тэгээ эрсдэл авнаа гэдэг чинь эрсдэлтэй. Хаяа ган хувь захирал бас фейлддэг. Хаяа ган хувь захирал амжилтанд хүрдэг. За, фейлдэх юм бол ган хувь захирал гайхалтай нь алдаанаасаа өөрөө сурдаг, өөрөө хөгжүүлдэг. Өөртөө хизээж сэтгэл хангалуун байдгүй. Тэгээ ган хувь захирлын өрөөнд орохдоо ерөөхдөө дүр ном, үргэлж юм уншина, үргэлж өөрийгөө хөгжүүлнэ, үргэлж шин санаа хайна. Тэгээ үргэлж тий эрсдэл авдаг, тий үргэлж вижнийхаа хойноос нь явдаг. Тэгээд ганх захлын 2016-17 онд ярьж байсан юм баг бүгдээрээ би болцсон байгаа. Ард Санхүү Нэгдэл одоо стартап компани юу гэсэн биш. Ерөнхийдөө санхүүгийн зах зээл дээр нэлээд томоохон групп компани болцсон. Тэгээд ганх захлаас олон юм сурах боломжтой. Тэгээд таад анхаар тавьсан баярлаа. Тэгээд энэ подкастыг анхааралтай үзээрэй. За, тэгээд өнөөдрийн подкастын ерөнхийдөө ивент итгэгч миний ном Fuck You Money. Тэгээд таад бас өөрөө хөрөнгө олт хийх сонирхолтой юм бол өөрөө санхүүгийн эрчлөнд хөрмөр байгаа юм бол өөрөө хувьцаа авъя тий өөрөө хөрөмтлөлттэй хөрөнгө олттой болоод санхүүгийн эрчлөнд хүрье гэх юм бол миний номыг санал болгоё. Эндээсээ ерөөхдөө бүр 0-оос ямар ч санхүүгийн мэдлэггүй хүн энэ номноосоо бүх юм сурах боломжтой. Энэ ном маань ерөөхдөө миний вебсайт idrotsi.com дээр байгаа. Энэ төр ном ац хуур ер нь бүх номны дэлгүүрүүд дээр ч гэсэн байгаа. Анхаар тавьсан баярлалаа. Enjoy. Сая подкаст бичлэг эхлэхээс өмнө та бас өөрийнхөө анхны ажлын байр блог ярьж штэ. Тухайн үед та сургуулаа төгсчөөд тий ажилласаа одоо ажилдаа ороод ажил ямар шоу байдгийм бэ гэж төсөөлдөг байсан. Тэгээ анхны ажлын байр дээр гарчаад ерөөхдөө тэр өмнө төсөөлж ирснаасаа яг бодит амьдрал зүрүүн ямар шоу байсан. Тэгээ тухайн үед бас нөгөө социализм тий дуусаад зах зээл рүү шилжиж ирсэн. Яг би 18 үржсэн. Тэгэд надных амар ажил төсөөлөгдөөгүй. Би зүгээр л нэг зүйлийг л хүсчээс юу гэхээр би дахиж сурмааргүй байна. Тэгэд ээжтэй хэлсэн. Ээж маань өөрийнхөө хамт ажиллаж байсан их баяр гээд хөрөнгийн биржийн анхны одоо үүсгэн байгуулагчдын нэг дэд захирлаар нь ажиллаж байсан хүн хэлээд тэгээд намайг брокерийн курсд оруулсан. Тэгээд би нэг 3 сар сураад нэг 145 төлөө нэг тэр авцаа брокерийн Монголын анхны тийм гэрчлэгийг аваад хөрөнгийн биржийн ажилтнаар орсон. Хөрөнгийн биржид ороход намайг эхлээд хяналт шалгалтын газарт оруулсан. Тэгээд би брокерийн компаниудыг хяндаг, арилжаа хяндаг тийм ажил томлогдоод тэгээд анхны томлолтоо аваад баян үлгэрт очижсэн, лааны гэрэлд очиод цаасан дээр ингээ хуулгууд шалгаад ингээ хүмүүс нөгөө их хувьчл явжсэн цэнхэр ягаан тасалбараа. Цэнхэр тасалбар нь бол их хувьчлал буюу одоо 450 компани хувьцааг авах эрх юм бичиг ваучер тараацсан байхгүй. Одоо арткойн тарааж штэ бай. Тэрэн шиг ваучер улс төрүүд нь тараасан. Тэгээ трийгэ барьж очиод хүмүүс хувьцаа авд. Сонгохдаг байсан тий. А би болохоор арткойн тараагаад арткойноро манай хувьцаанаас нэг нь сонгож аваа гэдэг ингээд санал болгочихоо. Тэгэхээр тэр бол 30 жилийн яг 30 жилийн өмнө болсон түүх. Тэгээд надад бол төсөөл байгаагүй. Гэхдээ цол жаргал гүйцэтгэх захирлаар нөөсөн. Одоо уучлан компанийн ерөнхийлөгч байсан тийм. Тэрний тэр үед ах нь ерөнхийлөгч байсан Монгол банк жаргал сайхан гэдэг. Их баяр гээд одоо манад ажиллаж байгаа хүн бол өөрөө дэд захирал нөөсөн. Тэгээд ах нар юу хэлнэ үү? Тэрийг хийдэг тийм хагас зэрэгжилтийн байдалтай. Баян үл илүү явах гэж хэр удсан юм. Одоо Монгол одоо Монгол банкны дэргэд өргөтгөлд нэг голомт банк байна шүү дээ. Тэнд бид нар ажил анх эхэлжсэн. Тэгээд юуруу шилжиж ирсэн. Энэ одоогийн бага хөрөнгийн биржийн байран дээр Австрийн
нөхдөө Австрийн компани засвар хийгээд тэр засвар нь тухай үед одоо сая доллар 200 доллар боллоо гэж их шуугчаасан. Гэхдээ тэр сая доллараар хийсэн засвар нь яг одоо хүртэл байдаг байхгүй. Шал нь хэвээрээ, хаалга нь хэвээрээ, бариул нь хэвээрээ Австрийн Германы чанар гэж тийм байт юм биш. Бүх юм нэг хэвээрээ. Намаг одоо ингээ ороход би гайхдаг байхгүй. Тэгэхээр тэр үед хичнээн шүүмжлүүлжсэн ч гэсэн шүүмжлээс айхгүйгээр тэр залуучууд тийм том төсөв гаргаад тэр Элдөөчөр гэдэг кино театрыг янзлаад хөрөнгөний бирж болгоо гараад ирчихсэнд бол би одоо баярлж байгаа. Түлтер айгүй ухаалаг хөрөнгө оролт олсон бил. Тэндээ бол бид нар хонууд өмжүүд ажилтдаг байсан. Шинэ биржийг босгож исэн, хувьчлалыг явуулсан. Хөрөнгөний бирж дээр хоёрдогч арилж байгаа нь бол намайг гарсны дараа явсан. Тэгээд би нэг жил ажилчаал хөрөнгөний биржээс гарч ирсэн. Яагаад гарсан? Уу яг жоохон хүүхэд юм чинь тэгээд 18-таа юм үзмээр байдаг. Тэгээд хөрөнгөний бирж бол тийм хагас сэргэжлтийн байдалтай бас чанга санагдсан. Тэгээд ганцхан 8 айгуу гой санагдсан. Тэгээд Орос руу явах, Европ руу явах, Хятад руу явах боломж байсан учраас бид нар чинь дөнгөж хил нээгдээд ингээд чөлөөтэй аялж 8 хийх ичихгүйгээр 8 их. Нөгөө дамчин, панцчин гэж нэрлүүлэхгүйгээр. За. Очоод 8 хийн гэдэг нь бол одоо энэ чинь капитализмын хамгийн зөв одоо хийдэг ажил гэдэг ингээд тэр чинь ингээд асар том сэтгэлгээний өөрчлөлт явж байгаа дундуур би очиад тэр хийж эхэлсэн. Зах дээр одоо дотор хувц. Дотор хувц зарж эхэлсэн. Силкэн, занга, пэлник, өдөн күртэг орсуудад зарсан. Тэрнээс би ердөөсөө ичээд санаа зоохгүйсэн. Тэгээд өмнө ч гэсэн тэр манай ээж аа бол ганцхан 8 хийгээд эхлэхэд тэр 86, 87 онд ч гэсэн манай одоо хуучнаар бол хар цах дээр очиод ингээд готл мотл зарчаад тэгээд тэндээс нэг жоохон мөнгө унгаагаад найз нартайгаа ресторан, туул ресторан, Улаанбаатар ресторанд ороод тоол идчихэд бол сайхан л байсан. Окей. Өмнө нь үнд цэнийг амтайг бол би өнгөрт байхдаа бол мэдтсэн биз. Тэгвэл борлуулалт хийж, селс хийж ингэж шүү дээ та зах дээр ичихгүй. Ер нь тэр одоо таны цуснд шингэсэн байж магадгүй гэж одоо хүмүүс хэлж магадгүй. Одоо би одоо яг дүнгийн сая одоо подкаст эхлэхдээ таашууд өөрө арткоин гэж ярьж байна. Тэгээ энэ ярианы дундуур ч гэхдээ та бас зөндөө одоо salesmanship танд маш хүчтэй байгаа юм шиг байна. Тэрийг та хаанаас авсан гэж бодож байна? Гэхдээ би одоо яг тэндээс эндээс гэж хэлэхэд бол хэцүү байна. Би өөрөө бол ном их уншдаг байсан. Тэгээд ном бол өөрөө нөгөө дэлхийн ертөнцийг харах тийм гоё цонх үе таалган болж исэн бол ялангуяа нөгөө socialism-ийн үед гол одоо төлөвшөх суур хүмүүжлээ аваад тэгээд гол мэдэх ёстой зүйлээ жоохон багтаа үзэж хахад бидний үзэж харах юм бол маш бага байсан. Амнаас авсан бол гэж боддог. А нөгөө талаас бол бидний одоо энэ сэтгхүүг тэлэхэд бол Унгарт очиод нөгөө 3 жил аав ээжигээ дагаад дунд сургуульд орс хөгтөдтэй гадаа төгтөдтэй орс элчингийн сургуульд сурахад бол тэр бид нарт тасар их боломж олгосон болов уу гэж бодож байна. А тэгээд тэр дунд өөрөө бие авч аваад тэгээ бүр хүмүүсийн доор орохгүйгээр ингээ өрсөлдөө тэмцээд гараад ирнэ гэдэг бол өөрөө тодорхой хэмжээний ур чадварыг хүнээс шаардна. Би болохыг. Би бол өөрөө их жижигхэн биеттэй, царай муутай Аз тэгээд баахан Европ хөхтөлийн дунд ингээ орчоод тэгээд одоо ирчүүтэй үзэлцэн охтуудынх нь анхаарлыг татах гэж үзэлцэн тэгээд амьд гарах инстинкт survival skill бол заавал суух хэрэгтэй. А тэгээ нөгөө талдаа бол би баг багта дамб тарчаа тэмээгэнд очдөг байсан. Би өөрөө микро хөөхөд тэр дунд бол бас өөрөө өөрийгөө авч явах ур чадвар залшгүй суух хэрэгтэй. Амьд гарна гэдэг чинь бас нэг төрлийн salesmanship багхгүй. Яг тэгэхээр чамаа ингээ 3 оо микро атмаа болон чахчаад эсвэл 40 мянгад тавьжгаад одоо тэмдгийн нэг 5 манай сургуулийн атмаа болон чамаа шахсан байхад чи өөрийнхөө ярианы харилцааны ур чадварыг дайчлаад амьд тэндээс гарч ирнэ. Тэгэд бас эд зүйлсээ дэрэмдүүлчихгүй гараад байх шээ. Тэр бол хүчтэй хамтдаа хийдүүлээ зургуула болъё гэх юм уу? Тэг, ер нь бол яг хөө тэндээс бол тэгэд нөгөө тархи асар хурдан ажиллаулаад тэгэд учрал начраллаад тэгэд одоо итгүүлээд тэндээс гарч ирэх шаардлагатай болоо ш. Би тэгээд яг нэг удаа бүсээ дээрэмдүүлж гисэн. Тэрнээс айхтар томоор бол дээрэмдүүлж байгаа. Дамбадч дээрэмдүүлж байгаагүй. Микрт ч явж байхдаа
дээрэмдүүлж байгаагүй 40 мянгат гэдэг баг тойрог гэдэг бол бид нар бол айц аймшигын газар байсан. Яг одоо намын сургуулийг төгсөж байгаад бол Каунтоны айрам гэж гарч ирж байсан. Ариун бол Цэрэглэн гэдээ хоёр ахトゥ гарч ирж байсан. Тэдний дунд орчоод дээрэмдүүлэхгүй тэдний талд найз нь болцсон. Өшөө ингээд тэр Каунтоны айрамынхантай ингээд хотоор ингээд явж ийн гэдэг бол одоо бас тодорхой хэмжээний нөгөө харилцааны ур чадвар эзэмшсэн байх хэвэл байсан болов уу гэж байна. Яг тэр баг байхад бол бид нар чи эдийн засгийн харилцаанд яаж орж ирсэн бэ гэхэлэр ингээд цаас тоглодгоосон. Чихрийн цаас хүртэл олддгоос. За. Тэгээ бохны цаас бол ингээд оо 5 чихрийн цаастай тэнцэн. Орос чихрийн цаас 3 монгол чихрийн цаастай тэнцэн. Тэгээ тэр цаасыг чи ингээд эргүүлж ингээд өөрөөтэй тоглож цуглуулна. Би хамгийн их их цуглуулж байсан. Бөглөө тоглодөг гэсэн. Бөглөөг бол шүүрч тоглодөг тийм. Бөглөөг бол оо монгол ундааны бөглөө бол одоо 20 байж хахад нэг герман юм өнгөтэй бичгтэй бөглөө авдаг. Тэгээ тэр хойтолт нь нөгөө зөөлөвч наалтаас бол бүр үнэтэй байдаг. Тэгээ тэр чинь ингээ 8-ны ур чадвар бол асар их суусан. Дараа нь мөнгөтдөг болсон, пэддэг болсон. Миний үед бол зоосон мөнгө байдаг ус. Мөнгө чинь цохиж эргүүлэн тэгээ бүх мөнгө чинь ингээ хотооцсон байдаг ус. Дандаа хүүхдүүд тоглоод цогсоороогаад ингээ хотооцсон байдаг ус байхгүй. Манжуур гэж юм байсан. Тэгээ мөнгөний үнцнийг тэндээс олж. Яг тэгвэл мөнгө цуглуулчаад очоод одоо хүүхд дэлгүүрээс очоод нэг лацта илгэний нухш авчраад талхан дээр түрхэд идэн гэдэг бол тансаг үү. Эхлээвсэн баг. Тэгээд тэр мөнгөө цуглуулаад 45 мөнгөөр махаар аавна. Найсараа сонинд ингэж тамхи ороогоод ингээд одоо 8 настадаа ингээд тамхи татаад дамдарчаад ингээд махаарк гэдэг тэр орс тамхи. Бүрт тансаг л бол нөгөө 6 төгрөг юм. Бэттэй гэж тамхи байсан балгаар. Тэгээд сүлдээс жордаас эдэр болсон. Тэгээд энэ 8-аа хийх хилцээр хийх тодорхой хэмжээнд ингээд нэг бооцоо тавих те морито тоглох тэр бүх юм нөгөө эрсдэл хүлээх тэр бүх юм бол одоо тэр баг насны миний хийжсэн тэр үйлдэлүүдээс одоо гарч ирсэн болоо гэж бодож байна. Тэгээд их мөнгө кармалцсан, их чихрийн цаас кармалцсан явж хахад атмануудаа дээрэмдүүлэхгүй аваад гарна гэдэг бол бас тодорхой хэмжээний ур чадвар шаарддаг байсан тийм. Та түрүүлжсэн шүү дээ. Таны ээж таныг энэ хөрөнгөний биш сонирхоод үзээрээ тийм зөвлөгөө байхгүй байсан бол та санхүүгийн зах зээлд орох байсан уугүй. Эсвэл цаанаасаа угаасаа би санхүүгийн зах зээл дээр ажиллах ёстой юм шиг байна. Таныг тэр одоо дууддаг байсан юм уу? Ер нь бол яг хүмүүс аз байдаг гэж ярьдаг. Би бас тэрэнд итгэдэг. Гэхдээ аз байлаа гэхэд хүн өөрөө нөгөө эзэн хичээвэл заяа хичээнэ гэдээ би яриад байдаг. Тэр өөрөө сэтгэл зүйн бэлтгэлтэй байгаа. Тэ өөрөө хүн шийдвэр гаргах ёстой. Тэгээ би ээжтэй тэр өдөр ээжээ би сургуульд явахгүй ээ конкурсанд орохгүй л гэсэн байхгүй. Тэгээ би сургуулаасаа ганцаархнаа сургуульд конкурс өгөхгүй. Хойшоо сууж үлдчихэж байгаа байхгүй. Тэгсэн мөртлөө сурлах сайтай нөгөө бүх шалгалтуудаа хамгийн түрүүнд тгээ гарчдаг нөхөр очоод бүх багш нар бүх гэр ихнээ гашуулаад би сургуульд орохгүй. Надад одоо сураадах юм баг. Би бүх мэдэх ёстой юм уу бүгдийг нь уншаад мэдээд ойлгоцсон. Одоо би ажиллая. Тэгсэн чи манай ээж өт тэгвэл аль энэ хоёр төр чи өрөнгөний бирж чи өрөнгө тэгэл бол тийм амархан байсан юм тийм нэг өдрийн дотор тэр үед азар манаа аав азар гэж би аз гэж хэлж байсан азар манаа аав Сингапурт явсан хурч ирээд намайг сайн хүлээж аваагүй би бол аавтаа бол гүйлдэг ус нөх гэхдээ аав маань намайг ингээд нөгөө тэр курст яваад оюутнуудтай цахиудын засгийн дээд сургууль байсан тэн дээр ингээд өдөр болгон өглөө нэг арийн олтол төр Харвардаас ирсэн Азийн хөгжлийн банкны тусламжаар ирсэн тийм оюутнууд PhD оюутнуудаас ингээд хичээлэн сураад шин юм хийгээд байгааг аав хараад ойлгоод дараагийн удаа Сингапураас ирэхдээ надаа дипломат зүнх авчирч өгсөн. Тэр дипломат зүнх нь надаа одоо хүртэл хадгалагдаж байгаа. Пяуран ийм дансан гэдэг ийм зүнх байгаа. Би тэрийг хөрөнгөний биржаас хойш бол хаач бариаггүй. Тэр зүнх. За Монгол банкны 1-2 барьсан байж магадгүй. Тэр зүнх бол надаа одоо хүртэл манай гэрт байж байгаа. А тэр нь тэгээд цагаан цуу авч өгсөн өөрийнхөө бүх сороч пижак костюм өгсөн. А тэгээд надад аюу гоё юм Сингапураас юм костюмны доор өмсдөг юм арьсан гутал авчирч өгчсөн. Тэгээд өөрөө бол манай хав надаар бахархсан. Яг бол хүн 17-тоодоо очиод төрөнгөний бирж ажилтан болоо шалгалтаа пасс хийгээд тэгээд ажилтан болоо зангаа зүгэнгээ явцсан. Тэгээд манай ангийн хүүхдүүд бүгдээр сургуульд ороод тэгээд явчихсан. Тэгээд мэдээч би аавыгаа нөгөө амьд багтнаас тийм нэг гоё мэдрэмж өгс юм болоо та гэж дөнгөж сай чамтай ярьж байгаа тал ихтэй бодлоо шүү. Аа тийм ээ. Яа тэгсэн баха.
Тэр ном уншдаг та хэлж байна, хэлж байна. Тэр ханаас гарч ирсэн. Сүрн хаан хинээ хэлтгэвсэн. Яг сониуч байх бол одоо яг ханаас гарч ирдэг юм итгэхгүй зүгээр би 1-р ангитаа багтаа тэр доктор Айболит гэдэг нэг юм ном орсоор уншсан. Тэ тэрийг уншсаар агаад 1-р ойлгохдаг болсон орсоор. Олон дахин уншсаар зургнууд амар сонирхолтой байсан. Том үсгтэй тэр чинь доктор Айболит гэдэг нэг ийм л зузаан ном байгаа шүү дээ. Тэ тэрийг би чэжээр бүтэн номыг чэжилсэн байсан. А тэгээд 1-р ангитаа би орсоор яриа сурцсан. 8-тад сургуульд ордог ус. А тэгээд тэндээсээ эхлээд миний нөгөө аялал эхэлж байгаа байхгүй ном унших. Тэрнээс өмнө бол манай ээж надаа айгүйх ном уншиж өгдөг ус. Ээж бүхэл тагцсан. Бид тэрийг ингээд төсөл нь яагаад гэвэл бидний үед бол сэтгүүл ном, интернет, зурагт, радио, зугаа цэнгээ гэдэг юм ойлголт айгүй баг ус. А тэгэхээр миний нөгөө нэг тэр оюунаа сундраад байгаа тэр нэг сониуч занг одоо нөгөө цангааг нь тайлах юм бол ном байсан. Тэгэд би уншихтаа бол бүх номыг уншиж, гард орж ирсэн бүх номыг уншдаг байсан. А тэрэн дотроосоо бол би ийм зөгнөлт, уран зөгнөлт, фантастик номнуудыг асар их уншдаг байсан. Одоо од мичэд, гариг, оддын аялал, одоо билээ айвын зохиолууд тэгэд ихэнхэн миний уншсан хүүхэд багтаа уншсан номны дийлэнх нь орс хэл дээр байсан. Тэгэд бүх барууны зохиолуудыг орс хэл дээр. Орсын орчуулгатаагаар ингээд уншижсэн. Тэр үед бол одоо ч ихсэн ер нь бол орс одоо хэвлэлийн тэр ном зохиолын соёл бол агуу. Тэгээд одоо би бол яг монголоор орчуулсан орчуулга чанаргүй байдаг, модон байдаг. Логикийн алдаа гаргасан байдаг гэдэг талаас бол тэгээд бас тэр болгаа ингээд уншаад ах. Их хэл дээр нь ер ихдээ их биш. Орсууд бол аюу чанартай байдаг гэсэн. Тэднийх бол тэр нэг чанартай орчуулах тэгээ хэвлэх өндөр соёлтой улс байсан. Тэр нь аз байсан баг гэж бодож байгаа тэгээд. А тэгээд нэг 16-7 тоогоос эхлээд англиар уншиж эхэлсэн. Тэгэл англи хэлээр бас гэрээрээ сурсан. Номнуудыг ханаас авдаг байсан. Манай их ч өөрсдөө 2-3 ихтэй сургууль сурцсан тийм ном их цуглуулдаг хүмүүс байсан. Тэр үед бол Оросд сургуулаа төгсөөд ирсэн хүмүүс бол номын гэрийнхээ инсервантн дээр ингээд ном урчдаг байсан байна. Тэгээ номын хүмүүс гэдэг байсан. Тэгээд тэр номнуудаас нь би бол хулгайлах байдлаар хулгайлна гэдэг чинь бүр хулгайлах биш. Хулгайгаар уншичаад буцаага тавьчих. Тэгээд зөвшөөрөл авч унших нь уншаад, тулгаалж унших нь уншаад ингээсээр гад тэдний дороол газар хөвтөлтөл өдөржингөө нөгөө махан бурхан гэтлээ. Ингээд суучдаг байсан. Хараага муудтал ном уншсан. Тул би хаалгаа хэлчихээс үлээ 10 жил ингээд шилгүү яваад байгаа шээ. 10 хэдэн жил. Окей. Та гэртээ өөрөө хүүхдүүдтэй ер нь тэр ном уншдаг соёлыг яаж? Уу яг хичээж илэн загинжэн, зандарчэн тэгээд номыг авч өгчэн. Ном бол эн тэнд нь ингээд тавьчэн тэгээд гэхдээ хэв маяг арай өөр болчихжээ. Хүн юм сурах. Яагаад гэвэл одоо хүүхдүүд маань бол утсан дээрээ, интернетээр, компьютер дээр асар өөр юмнууд хийж байна. А би одоо жишээлбэл 16-7 тоотой л ингээд нөө электрон тоглоом тоглож үзсэн болвол одоо бол хүүхдүүд бол тэндээс ердөөсө бүх хэрэгцээг ангаж байна. YouTube-ос аягүй их юм сурж байна. YouTube-ос салахгүй байна одоо 3-4 наснаас эхэллээ. А манай энэ арай ахнар нь бол нөгөө Cartoon Network их үздэг байсан бол одоо манай багч бол тийм юм ч үздэг байсан. Тэгэхээр бол тэр мэдээлэл авах сурч тэр хитэн байж лээ шүү дээ тань хүүхдүүдэд. Уу яг юмаа бол амар үздэг юм. Гэхдээ би бол тэр нь нөгөө бас эрүүл бус тийм чиг хандлага руу орчихо гэж их боломжлж байгаа. Тэгээд томчлол нь болохоор ингээд нөгөө гүн гүнзгий тэр бид нарын одоо төсөөлөд яриад байгаа нөгөө metaverse гэдэг юм руу ч юм бол ерөнхийдөө яваад орчиж байна. Яг тэгэхээр эдийн засгийн харилцаа, бодит хүмүүсийн хоорондын харилцаа интернет руу орчлоо. Тэгээд тэр тоглоом дотроо хоорондоо 8 их хоорондоо тоглох, уралдах, өрсөлдөх тэгээд хоорондоо харилцах. Тэр боломжийг бүгдээ нь олоход байна. Тэгэхээр ерөнхийдөө бол нөгөө дэлхийн чиг хандлага бол тийшээ яваад байна. Тэгээ таны ярьжсэн нөгөө бөглөө чихрийн цаас ерөнхийдөө metaverse дотор хүүхдүүд одоо хийж байгаа юм тийм. Тэгж яваад байна. А тэр нь болохоор яг нөгөө хүүхдийн биеийн хөгжилд бас муу нөлөөлөлтэй нөө гэж хараад байгаа. Хараа нь модж байна. А нөгөө талаасаа бол нөгөө байнга бүхтэй цусаар агаад тэгээд нөгөө биений одоо бүхтэй хч байт юм уу тийм. Тэгээ нөгөө хөдөлгөөн
одоо эрүүл тийм сарвал биеттэй болохын тулд төгтөд одоо би ч нөгөө дандаа тэгэл мотоцикл цан одоо хөлбөмбөг багш сагс гэл ингээл бүхэл юм чадхаас чадахгүй гэвэл бүгдийг л хийж байна. Тэг ихэнхдээ зав гаргаж чадахгүй. А тэг ном болол бариулаад ингээд нэг ороод аль нэг ном бариатах гэл ингээл замдэр тэгэд ингээл нэг харахад л алга болцсон байна. Тэгвэл одоо таны ярианыг хальт нэг дүнлэх юм бол ерөөхдөө тэр ярих чадвараа тий залуу настай ерөөхдөө хөгжүүлээд ирсэн гэж хэлж болно. Унших чадвараа ч гэсэн. За таны хувьд бол бичих чадвар хэрэгж чухал уу? Яг уншаад тахлаар бол хүний өөрийнх нь нөгөө одоо үгний баялаг бол нэмэгдээд ирдэг. Тэгвэл унших тутам бол хүний ярианы ур чадвар бас ингээд яванда ингээд нэмэгдээд ирдэг гэж бодож байгаа. Би бол сурсан дийлэх зүйлээ номоос сурсан юм. Тэгээд монголоор ч гэсэн ярихдаа би аль болохоор ингээд нэг цэвэр илүү дутуу одоо үг хэрэглэхгүйгээр тэгээд зөв оновчтой үгээ сонгоод явахыг бол зорддог. Бичиг бол тэрийг төгс төгөлдөр болоход бол хамгийн чухал үүрэг гүцэтгэдэг. Тэгэхээр миний нөгөө хөрөнгийн биржэд ажиллаж байхдаа би Монголын хөрөнгийн биржийн анхны англи брошюрыг нь би орчуулад би англи хэл сурч байгаагүй шүү дээ. Англи хэлтэйгээ хилцсэн учраас тэрэнд бантаад намайг авчиж тэр Джон Колоски гэдэг нэг юм сахалтай нөхрийн зөвлөхөр тавьчихсан нөгөө нэг 3-4 сар ажилласны дараа. Тэгэд тэр нөхрийн нөгөө гарын авлагыг орчуулах хэрэг гэсэн. Тэгэхээр чи би англи хэлтэйгээ хилцсэн юм чинь өдөр шинжгээ нөхөх шүү дээ. Тэгээд төшөө дээрээс нь дарга нартаа би одоо ажиллах хэцүү байна гэж лаптоп гоо авсан. 91 онд лаптоптоо 17-тоо залуу тэр үед бол байгаагүй. За тэгээд тэр номын нь бол орчуулсан. Тэгээд надад сөргүүлээд цол жаргал захирал ямар даалгавар өгсөн бэ гэхээр чи энэ брошюрыг гаргах гэд надад тэр цэнхэр нэг тийм 3 нугалцсан А4-ийн утсыг ингээд 3 нугалцсан Монгол брошюрыг англиар орчуулах хэрэгтэй болсон. Тэрийг нь бол орчуулсан. А тэгээ би өөрөөр нь тайпсеттинг гэж нэг юм байдаг байсан. Ингээд нэг тэр хэвлэх үйлдвэр дээр төмөр зам дээр очижгаад бүтэн шүмжэнгөө суужгаад тэр нөгөө өсөгнүүдээ нөгөө талаас нь ингээд өрдөг байсан. Тэгж өрөөд хэвлүүлээд барьж ингээд будаг анхлуусан брошюр барьж иржсэн санд. Надаа одоо 1% үлдсэн баг. Тэр брошюр нь мэдээч хэрэг дундуур нь тэгэл нөгөө зөвлөхүүд маань энд дарга нар ингээл редакцлах яах зөндөл юм болсон байгаа хөх. Гэхдээ тэр бол миний анхны бие байгаа тийсэн төсөл байхгүй. Тэгэд бантан гэдэг нэг юм байдаг. Надад бол тэр нэг нөгөө нэр төр гэж айгуу чухал байдаг. Би худлаа ярих дурггүй. Тэгэд тэрөө хэлсэн бол хийх ёстой гэж боддог. Тэгэд тэр бантсандаа болоод бол англилтэй болоод бичгийн хэлтэй болоод тэгэд тойл барьсараагаал Webster's Dictionary барьсараагаал тэрийгэ барьж авсараа TOEFL-о өгөөд их сургуульд орсон, гадаад сургуульд сурсан, бэлтгэл мэлтгэл сууж байгаагүй. Тэгээд гарч ирээд Монгол банкнд орсон. Англи хэлний мэдлэг намайг Монгол банкнд бас одоо хөтлж оруулж чадсан. Тэгээд тэр үед би анхны томилтоо авахд англи хэлтэй тултай Америк руу ажилд орчод 4 сарын дараа томилогдоод явж байсан. Хэн шалгагч нартай хамт. Тэгээд төрийн одоо өмчийн сэргийн босголт худалдаа хөгжил хадгаламжийн банкны байцаагчаар тавигддаг нь бас адилхан. Хувьчил нэгтгэжсэн учраас миний нөгөө англи хэлний ур чадварыг үнэлээд Монгол банкныхын тухайн үедээ намайг тэр 3 банкыг харцсан одоо хариуцуулаад тавьчихсан. Тэгвэл эндээс нэг бичлэн би жоохон байж байгаа буцаад орч. Гэхдээ эндээс нэг юм айгу тод анзаарахчих шиг нэ өөртөө ихтэй байх. Тэ? Юмэг ч гэсэн одоо бүр тодорхой мэдгүй ч гэсэн за энэ арт гарчих юм байна. Тэр ихтэй ерөөд таны таанаас сүр нь юунаас болсон бэ? Ер нь бол нөгөө покер фейс гэж багч шдэг гэж боддог. Тэгээ тэр нөгөө хоёлаа нөгөө микер 40 мянгатад амьд гарах ур чадвар гэж штэ. Чи айвал алуулдаг байхгүй. Айсна атмануудад харуулбал тэгэл зодуулаад уйлал амраас чин цус гараал тэгэл чи хамаг юм а тайлж салгаж өгөөл тэгэл дэрэмдүүлэл гардаг. А хүн ямар ч нөхцөлд орсон байсан айхгүй үзэлцээ дах тэр чадварыг бол нөгөө энэ нөгөө миний микрин 40 мянгатай бах тойргийн дам дарчагийн төршлөг өгч. Юу гэхээр би ямар ч тохиолдолд нүрийн өөрлөгөөр ямар ч том биеттэй мундаг зодон ч атман байсан айхгүй айдсаа харуулахгүйгээр үү гэд өөртөө ихтэйгээр энэ зэрэгцээд ингээд блафэй гэд покер фейс гараад ингээд явахыг бол тэндээс өччих. Окей. Тэгэхээр хүн одоо ингээд
санд айц сандарч л өртөөсө. Ямар ч тохиолдолд айц сандарч стресстэх бол шийдэл болч чаддгүй дандаа чам дараа болно гэдгийг бол ойлгож хэрэг. Дарамт болно. Чамаг хойш нь татна. Энэ бол чамаг унгаана. Энэ бол зүгээр нэг одоо англиараа conscious decision уус бол цаанаасаа та тийм байсан юм уус бол та яг одоо нэг poker face хийгээд үзчих ямар үр дүнд хүрэх болов гэсэн шийдвэр гаргасан юм уус бол цаанаасаа байсан. Чамд хэлж чинь нөгөө нэг ингэ сониуч байна гэдэг чинь өөрөнгө ингээд янз янз experiment юм шүү дээ. Experiment тэгээд 99% 100% магадaltaа амжилтанд хүрэгдэх стратегиуд юу вэ гэдэг чинь тэгэл unconsciously буюу шууд өөрөө цаанаасаа хүн мэдрээд эхэлж байгаа байхгүй юу? Тэгэд за би өөртөө ихтэлтэй л багч шүү. Чи мэдчих болно мэдхгүй юм. Чиний амд чинь ингээ микрофон зоогоод урдаас чинь гэрэл ингээс тусгаад камер ингээ тусгацсан бахад чи хоёр сонголт. Ичээд сандраад төгчээд тэгээд ингээд өөрөө ярьж байгаа юм а мэдчихсэн ч байсан мэдхгүй юм шиг харагдах. Эсвэл мэдхгүй ч байсан гэсэн мэдж байгаа юм шиг ярих. Тэр сонголт өөрөө. Тэгэ тэрийг бол яг нэг удаа биш ингээ олон удаа ингээж оролдож тэгээ нилээ их мах зовлогоороо ингээж амсж хагаад өвчин зовлон болгож мэдэрч жагаад тэгээд би энд чинь шингээд ороод төр. Окей. Тэгвэл хальт тэр бичих чадварлаа буцчээ. Тэрнэр би айгүй анхаардаг болсон гэх юм уу да. Энэ бичих чадварын хүчийг ерөөхдөө анх удаа яг ингээд хүчтэй гой амттайгаар амссан. Манай ээж ер нь бол нэгтлэн бодох юм. Тэгээд байнгын ийм бичгийн машин гэдэг юм биш. Компьютер хаас юм. Тэгээд бичгийн машин дээр их юм таш тайтаг гэж уруулаа тайпиг шив. А тэгээд Унгарт очиход бол телексийн машин дээр ажиллаж байсан. Тэгээд тэр чин кодоор ингээд текстэ бичээд тэгээд ингээ хаяа надаар бичүүлчихдэг гэсэн царим. Тэгээд би тэрийг ингээ бичээд. Тэгээд энэ жуулчинд багта бас нөгөө нэгтлэн бодох хийжсэн боловч нөгөө бичгийн машин дээр асар их тэр нөгөө альбом тоот төлөвлөх бичих юм гарна. Тэгээд би бас очиод ингээд нэг өөрийнхөө анкетаг бичих мичих ажил дээр машин дээр нь ингээд биччихсэн. Тийм төгтөө. Тэгээд тэрнийг компьютер гараад ирэхлээр кейборд дээр бичих надаа залшгүй шаардлага гарч ирсэн. А би бол нөгөө ном бич уншдаг болохоор үг үсгийн алдаа гаргана гэдэг ойлголт бол байхгүй. А тэгээд өөрөө нөгөө сургалт чинь бол зохион бичлэг гэднээр бичих гэж шалгалтчулдаг болно шүү дээ. Тэр юмнуудаа бол бичээд ингээд явчихдаг байсан. А тэгээд хамгийн анхндаа бол нөгөө 93 онд би өөрөө компьютер байхгүй. Тэгээ 13-ны бичиж болоё гэдэг. Яг тэгэхээр тэр хөрөнгөний биржид тэгээд энэ тэнд ингээд харж хахад гадны хүмүүс бол бүгдлээрээ ямар ч мундаг мэрэгчлийн хүн байсан гэсэн өөрсдөө 100% ингээд бичдэг байхгүй. 13-аар. Тэгэхээр би цаасан дээр ингээд картон цаасан дээр кейборд хайчлаад зураад дөрөө зураад тэгээд тэрэн дээр өөрөө ингээд дадлах хийж гэлсэн. Картон хайрцгэн дээр. Тэгэд 13-ны бичиж. Тэгэд 93 онд нэг лаптоп нэг хэсэг байсан. Тэрэн дээр Mavis Beacon гэдэг юм програм CD аваад тэрэн дээр бичсэн. Тэгээ би минутанд бол за дэдэл та нэг 100 үг бол бичнэ. Маш хурдан бичдэг болсон. Тэгээ бүх 13-аа ашиглана. Тэгэд миний ямар ч компьютер дээр 95 оноос хойш хизээч би нөгөө Монгол гадаад үсгийг ингээд нааж хэрглэж байгааг хизээч. Хизээч нааж үзэж байгаагүй гэх юм. Хуулж үзнэ үү? Тийм бүгд нь хөрөө надад хуучин би хуучин компьютер бас тэр болго хэрглэж байгааг. Гэхдээ би бол одоо миний чи бүх компьютер кейбордыг шалгахад би нэгдүгээр кейборд руугаа харахгүй бичнэ. Хоёрдугаарт болохоор надад тэр чинь нөгөө нэг туслах одоо Монгол хувилбар, Англи хувилбар гэдэг тийм хизээч байж байгаагүй. Тэгвэл та одоо тэр technical одоо нөгөө яг шивдэг typing ярьж байна. Тэр толгойн дотор нөгөө аргумент найруулах. Толгойн дотор аргумент бол цэвэр логикийн одоо тэр сэтгэлгээ одоо хаанаас гарч ирдэг мэдэхгүй гэхдээ логик холбоосуудыг үүсгээд тэгээд одоо би Facebook дээр хин бичдэг шүү дээ хүмүүс. Тэгээд их их аргументаа би ялдаг байхгүй. Twitter дээр ч гэсэн. Би ч бас нэлээд зарах ч юм шүү дээ. Тийм тийм. Тэгээд ямар ч үнийг бол одоо мэтгэлцүүл мат тавьч чадна. А те бичээд яг ирээд он бас тийм байснаас бол баг багаар тийм болсон. Гэхдээ ер нь бол яг хоёлаа ингээд одоо ингээд бас харилцаа ингээд ярилцаа сууж байгаа. Тэгээд логик сайттай хүн гэж байдаг тийм. Тэр нь яг бас нөгөө IQ байдаг гэхтээ. IQ гэдэг чинь бол өөрөө ингээд нөгөө ийм тавирууд дээр байгаа мэдлэгийг авичаад хэрэгтэй үедээ татаж гаргаж ирээд хэрэглээд нөгөө эсрэг талдаа байгаа үнийг
аргументуудаар дараад унгаах хэлж хэлж байгаа болов гэж бодоод байна. Тэгэхээр тэр логикийн хувьд бол логикийн хэлхээсийг өөрөөд тэгээд нөгөө хүнээ барьц алдуулах тэр ур чадварыг бол одоо цаанаасаа миний энэ хэрүүлч заргач байдал өөрөө аваачаад тийм болгосон юм болов. Ер нь хэрүүлч хүмүүс логик айгу сайтай байдаг. Байхгүй л дана ялагтай юм тийм. Окей. Яг нөгөө талтаа бол perfectionist байна гэж байдаг та. Яг менежментийн хувьд бол тэр нь perfectionist байх нь бостой хэцүү өөртөө хэцүү гэж ярьдаг. А тэгээд perfectionist хүмүүс ихэнхдээ нөгөө micro manager болцсон байдаг гэж ярьдаг. Тэгээд тэр micro management хийсээр агаад өөртөө нөгөө өөрсдөө сүрүүлдэг гэж ярьдаг. Аний балансыг олж авч явах тэр ур чадварыг бас өөрө логик сайтаа бол чи өөрийнхөө алдаатай юм хийж гэнэ гэдгээ мэдрээд ингээд нэг хаяатай ингээд одоо зарим юмыг хараагүй юм шиг ингээ өнгөрөөгөөд тэгээд ингээд гол эцсийн үр дүндээ одоо хүрхэн илүү чухал гэдгээ дэнслээд гаргаад шийдвэрүүд гаргаж авчих хэрэгтэй. Би бол өөрө микро менежер бах а нөгөө талдаа бас perfectionist бах а би дээрээс нь control freak control freak гэхээр би одоо нөгөө 360-ын тийм Myers-Briggs эднэр гэдэг нэм судалгаанууд хийдэг байхгүй тэгээд 2005 онд North Carolina-гийн бүтээлч манлайллын төвдөр очиод тэр судалгаануудыг хэлэхэд би Америкийн номхон далайн цэргийн командлагч генерал хүнээс илүү control ориент тун болж гарч ирсэн судалгаагаар. Бүр ингээд бүх скейлүүд нь ингээд оо тилт болж байгаа хөөхгүй. Тэгэхээр тэр талаасаа бол тэр сургалтанд суусан бол надад их тус болсон. Тэгээд би өөрийгөө тодорхой хэмжээнд өөрчлөлт хийх хэрэгтэйсэн. Зарим юмыг бол ингээд зүгээр л нүдэ айнал өнгөрөх хэрэгтэй байт юм байна. Зарим юмыг оо төгс бусаар нь хүлэн зөвшөөрөх хэрэгтэй юм байна. Аливаа асуудлыг хийхэд бол цаг хугацаа орно. Тэгээд төвчөртэй байх хэрэгтэй. Тэгээд хүмүүс бол алдаа гаргана, хүмүүс бол төгс биш гэдэг хүлийн зөвшөөрөх тийм ухаарл олж авах бол маш чухал. Та одоо баг хэдэн мянган хүний ажлын байр би болгосон би яг сайн мэдэхгүй байна. Гэхдээ маш олон хүмүүст хамтарч ажилласан шүү дээ. Тэгээд тэнд дундаа бичих чадвар аягүй сайн хөгжүүлсэн, ярих чадвар аягүй сайн хөгжүүлсэн, тэр логика сайжруулсан жишээнүүд байна уу? Тэгээд энэ манай үзэгчийн дундар бас аягүй олон залуу хүмүүс байгаах. Тэр чадвараа одоо сайжруулах талдаа танд ямар нэгэн зөвлөгөө байна? Яг хоо. За яг тэр энэ гээд хэлэхэд бол бас хэцүү. Ер нь бол яг миний төрөчөө хэлдгээр нэг зүйлийг нэмэт хэлчихэ. Тэр хүн бууж өгөхгүй байх шүү дээ. Тэгэхээр тэр нэг байнгын буцаад ойж босож ирээд байдаг чадвар залшгүй. Амжилтанд хүрэх одоо хамгийн чухал шин чанар байдаг болов уу гэж бодож байгаа. Чи сониуч байх хэвээр өөрийгөө хөгжүүлэх хэвээр ном зохиол унших хэвээр сэтгэлгээгээ хөгжүүлэх хэвээр логик одоо сэтгэх ур чадвараа хөгжүүлэх хэвээр тэр lateral thinking гэдээ бас нэг ойлголт. Би уншижсэн тэр нь бол ингээд задгаа сэтгэх тэгээд асуудлыг нэг өнцгөөс биш аль болохоос олон өнцгөөс нь ингээд харах чадвар тийм перспективтэй болох. Тэгхийн тулд бол мэдээж хэрэг чамд нэгдүгürt бол мэдлэг хэрэгтэй, хоёрдугарт бол мэдээлэл хэрэгтэй. Мэдлэг мэдээлэл хоёрыг бол ялгаж салах хэрэгтэй. Тэгэд энэ хоёрын тусламжтайгаар бол чи өөрөө одоо шийдвэрүүдийг гаргана. Амьдрал бол дандаа сонголтууд л байдаг. Ишээ алахгүй, ишээ алахгүй ингэж явах уу? Хэвтээд авах уу, босоод алах уу? Гүүх үү? Мөлхөх үү? Тэр бол ингээд тухайн хүний одоо ухамсарт амьдрал амдралтаа хүн юу хийдэг вэ гэхээр зөвхөн сонголтуудыг л явьчих. Чи дандаа сонголтууд хийдэм бол тэр сонголтоо зөв гаргахын тулд бол тэр миний төрөч хэлсэн зүйл хэрэгтэй. Мэдлэг мэдээлэлээ зузаатах хэрэгтэй. Ур чадвараа нэмэх. Нөгөө талдаа бол чи матрашгүй ялагчгүй гэдээ биэлдэг шүү дээ. Ялагчгүй байх. Юу гэхээр чи ун алтна. Чиний урам хугарна. Гэхдээ чи стресстэж болохгүй, паниктэж болохгүй. Тэгэд ялангуяа стрессцэн, паниктсан ууртаа байгаа үед шийдвэр гаргаж болохгүй. Дийлэнх хувьда ууралцсан байгаа, стрессцэн байгаа үед гаргаж байгаа шийдвэрүүд буруу болдог. Тэгсэнд оруулах чи зүгээр оо нэг шил арх задлаа. Сайхан тайвширч унтаад маргааш нь дахиж бодож байгаад асуудлыг арай өөр өнцгөөс нь хараад шийдэл чамд гараад ир. Боломжгүй
тарцгүй одоо нөхцөл байдал гэж бол ер нь ховор. За бүр ингээд одоо ялаад гараад ирдэг юм ахэд тохирол хамгийн багтай байдлаар яаж тэр тухайн нөхцөл байдлаас гарах вэ гэдэг одоо дүнэлтийг тэгээд үйлдэлийг чи өөрөө хийх хэрэгтэй бол. Тэгэхээр бол одоо миний зүгээр бодож байгаагаар бол надад би нөгөө 2012 оны сонгуульд орохдоо бас л санаандгүй азар. Зоригтой бай. Зоригтой бай. Тэгээд зогсолтгүй бай гэдэг ингээд үрэ гаргаад ингээд тэр нь одоо хүртэл надад үн сонь. Чи зоригтой байх хэрэгтэй өөртөө амьдралдаа. Амьдралын утга учирыг ухаж ойлгоно гэдэг бол өөрөө айгүй том одоо ахиц төвшл гараад ирж байгаа. Чи өөрөө энэ удаа амьдрахтаа ямар зориг төвшүүлж чинь тэгээд насныхаа эцэст өөрийнхөө амьдралд ямар дүгнэлт хийх юм бэ чи өөрөө тэг. Тэрийг одооноос эхлээд ингээд төсөөлөөд хараад сонголтуудаа хийгээ явчвал чи сайн лидер байж чадна, амжилттай лидер байж чадна. А тэгээд хамгийн гол нь амьдралаа аз жаргалтай өнгөрүүлж чадна. Яг тэгэхээр стресс, уур, бухимдал паник бол өөрөө хүнийг айдас бол хүнийг дандаа буруу шийдвэрлүүд төлөвлөлтөг гэдэг нь нотлогдож байна. Та хэдэн удаа нотлсон тэрийг? Өөртөө хэдэн удаа нотлсон тэрийг? Эсвэл уурлаа зөндөө. Зөндөө. Би харилцаан дээр бол маш их олон алдаануудыг ер нь гаргадаг. Тэгэд ерөнхийдөө нөө эмоц төр тулгуурлаа гаргацсан шийдвэрүүд ихэнхдээ буруу байдаг. Чи бол тэгэд нөө фэйсбүүкээр харж байгаа шүү. Энэ буруу алдаа хийж энэ да. Тэгэд нэг алдаа хийчихлээр ихэд явах тусан бол улам одоо чи би ингээд нөгөө бас ингээд олон түмэнд ингээд танигдаад хараатаад ингээд өвлийн зөвшөөрөлтөд байгаа учраас нөгөө хүмүүс харахтаа тэгээд тэрний үр дагавар нь илүү гүнзгий болоод байгаа хэрэг үү? Миний хэлсэн үг үйлдэл болгон үр дагавар нь амар өргөн өрнөлөлтөд олчдөг. Тэр наа сонсож байгаа хүмүүс нөлөөлөхөс гадна надад эргээд нөлөөлөх нөлөө сайн муу талаараа бүгд амар хүнд болсон. Тэгвэл саяны таны хэлдгэр зоригтой, зоригтой, зогсдгүй гэсэн үг тийм. Өөрөө үгүй шүү дээ. Би таны дахиад нэг өөрөө хэлээд өгчө. Хүчтэй хамтдаа бид нар хөрөнгө оруулагч үндэстэн болж санхүүгийн ирээдүйгээ өөрөө өмчлөж авъя. Тийм өөрөө хүмүүс ерөнхийдөө хаанаас гарч ирж байгаа юм? Нөгөө л нэг юу нүчтэй тийм. Би өөрөө нэг зоригтой байгаа. А тэгээд тэр зоригтой өрхийн тулд бол нөгөө поэтик аспект юм. Тэр юунд нөгөө ном уншин юм байнгын юм уншиж ингэж нөгөө холбоц сэтгэж нөгөө логик сэтгэлгээгээ ингээ өөртөө хүн ингээ хөрөнгө оруулалт хийгээд ингээ явцсан бол тэд нар ч өөрсдөө ингэж ундарч гарч ирэл л шүү дээ. Өөрөө чи сониуч байл. Би одоо нэг өдөр ингэ сууж байгаа л iPhone, iPad, Mac гурав ингэ зураг нь харсан байхгүй. Тэгээ би тэр үед чи нөгөө аль алины хэрэгэлдэггүйс ганцхан чи. Гэхдээ доор нь ганцхан л үгүйс. Stronger together. Хүчтэй хамтдаа. Монголчууд болохоор хамтдаа байхдаа хүчтэй гэл. Эсвэргээр нь. А бид нар би тэгэхээр нөгөө тэгвэл хүчтэй хамттай гэдэг ингээд нүрэг авчилдаг 2000 гаруй. Typesetting pub. Монгол би өмнө нөгөө зүв банк, кас банк. Санаа зүв бол заяа зүв. Чи одоо санаа зүв гэдэг чинь бизнес төлөвлөгөө шүү дээ. Санаа гэж. Бизнес төлөвлөгөө чинь санаа шүү. Бизнес төлөвлөгөө чинь зүв бол чи ашигтай ажиллана. Заяа зүв гэж байгаа чинь. Тэгвэл ингээс нөгөө төсөөлөх. Тэгээд тэр өгнүүдийн цаанд өөр утга жинхэнэ утга санааг нь ингээд олж хараад тэгээд тэрийг олж хагаад оройн зургт үзчихсэн чинь Оросын телевизээр правильное пиво гэж гараад ирсэн. Зүв пив гэж юу гэдэг юм бэ гэсэн. Тэгээд санаа зүв бол заяа зүв. Зүв банк, хас банк. Тэгэл гараад ирсэн. Тэр нь бол энэ яг энэ хотлын байшинд ингээд нөгөө бид нар 2002 онд Солонгоо гэдэг нэмсэст ажиллаж байгаа одоо бүсгүй байгаа. Би тоор ингэ сууж байгаа л ярьж байгаа л самбар дээр зураал гараад ирсэн. Зүв банк, хас банк. А хүчтэй хамттай хөрөнгө оруулагч эсвэл банкиер сан фантия гэдэг нөгөө медицина сан фантия гэдэг нөгөө Францаар хил хязгааргүй эмч нар. Тэгэл хил хязгааргүй сурвалжлагч нар. Сэтгүүлчид тэгэл нөгөө шагнал магнал гаргалт гэдэг. Гэхдээ яагаад би ингэ бичлэл зэйл хийж энэ банкны төвөлтийг явуулж энийг
бид нар банкие санфанте буюу хил хязгааргүй банкирууд байж болдох юм гэхээс дараа жил нь би хурал дээр очиод олон улсын хурал дээр хэлэхэд дараа жил нь JP Morgan өөрийнхөө бичил санхүүгийн одоо Латин Америкт хэрэгжүүлж байгаа төсөл төр гэж Crypto Nation гэдэг ингээд крипто үндэстэн гэхэд Швейцарт крипто үндэстэн гэж дараа нь зарлчаад тэрийг Crypto Valley гэдэг нөө цүүгийн Valley Crypto Valley болгож байгаа юм. Тэгэхээр нэг хүн бол багтдаг юм байна. Нөлөөтэй байж болох юм байна. А чи дандаа анхдагч ингээд нөгөө шинэ юм гаргаж ирээд тэгээ тэрийг ингээд чанга зөргөттэй өртөө ихтэйгээр ингээд дэлхийн ертөнцид энэ улс дотроо бол нөлөө үзүүлж чадна гэдэг бол одоо крипто үндэснээс харж болж байна шүү дээ. Өнөөдөр виртуал хөрөнгийн хөлтэй болчихлоо. Анх бүгд намайг шолсон. Би ч гэсэн дараа нь эхэндээ ингээд нэг үг өгдөг шүү дээ. Норал фолд амирсан нь болоо. Эхлээд чамаг хэмж таахгүй. Дараа нь чамаг шоолно. Дараа нь тэд чамтай үзэлцэж эхэлнэ. Тэгээд чи ялна. Тэгээд би одоо крипто үндэстэн хөрөнгө оруулагч үндэстний төрөнгөө зах зээл дээр гарсан үр нөлөө одоо манай арилжааны дүнгууд өөрөө бүх тоо хэлж байгаа шүү дээ. Тэгээд крипто валютуудын тоо хэмжээ нь бүх юм гаргал. Яг тэр үг бол 100% үнэн байгаа байхгүй. А тийм одоо зүрцсэн үг болтлоо явцсан. Одоо хүн төрлөختний гүн ухаан байна шүү дээ философ. Тэд нарыг бол уншаад би урам зориг аягүйх авдаг. Тэгэхээр Азийн чон эдийн засаг болохын төлөө аягүй гой том зориг байгаа юм шүү дээ. Жижигхан байвал аягүй амархан өрчин. Тэгэхээр одоо крипто үндэстэн хөрөнгө оруулагч үндэстэн өрчлөө. Энэ бол тэгэхээр бүр ингээд том зориг шүү. Том зориг юу гэхээр бид нар нөгөө Монгол улс өөрөө хөгжилтэй, дэвшилтэй, баян чинэлэг улс болоод хүмүүсэнд ирүүл тэгээд аз жаргалтай байх тэр гол зорилго байгаа бол энийг яаж хийх вэ гэдэг дээр цөмөрөө Азийн Швейцарь Люксембург болчихно. Хөрөнгийн зах зээлийн төв нь болчихно. Санхүүгийн төв нь болчихно. Бүх мөнгөний барьчих. А 800 жилийн өмнөх байлдан дагуултыг өнөөдөр монголчууд оюун ухаанаараа мөнгө санхугаар хийчихэ. Тэгэд бүх мөнгөний аваад ирэв. Гэхдээ тхийн тулд бол мэдээж хэрэг хийх асуудал ч дөө. Яг тэгэхээр энэ хот өөрөө хүн амьдарч болох боломжтой болох хэрэгтэй. Манай энэ хүүхдүүд бол өндөр боловсролтой олон хэл эзэмшсэн айгүй гоё тийм дэлхийн хэмжээнд сэтгэж чаддаг хүмүүс болох хэрэгтэй. Бид нар илүү одоо бусдаас илүү хайвуу илүү тийм хэмжээний соёлтой улс болох хэрэгтэй. Харилцааны соёлтой. Тэгээ энэ бүхэнд бол одоо чиний хийж байгаа энэ подкаст ч гэсэн чиний бас одоо явуулж байгаа үйл ажиллагаа А те гаргаж байгаа алдаа чинь ч гэсэн харилцаан дээр хоёулаа чамтай ажиллаж байсан. Чи ч бас шүү дээ. Бас би өөрөө халуулсан гэх юм уу? Тэгэхээр энэ нөгөө насан туршдаа суралцсан гэдэг ойлголт байдаг. Тэгээд би ч тэрний бол одоо гол итгэгч. Яг тэгэхээр би өөрийнхөө энэ гаргаж байгаа алдаануудаас тэгээ болж байгаа юмудаас сурахыг оролддог. А тэгээ нөгөө талдаа бол энэ харьцаж байгаа хүмүүсээс харж агаад энэ зүг байна, энэ буруу байна гэд сураад тэгээ тэр мэдлэгийг өөртөө ингэ шингээгээд тэгээ цааш нь улам баяжуулаад сайжруулаад тэгээ алдаа гаргасан бол давтахгүй байх, амжилттай байсан бол улам өргөжүүлээд олон хүнд энэ одоо мэдж байгаа сурсан юм аа ингээд зааж өгөөд тэгээ нөгөө миний хүсэж байгаа тэр нөгөө Азийн чон төрөх байхгүй. Тэгээд ер нь бол яг Азийн чон бол одоо ингээд төрөхөд туйлын ойрхон ингээд бие санаа нь ингээд бүрэлдсэн тийшээ явж гин гэж харж. Тэг хүмүүс итгэж байгаа хүмүүс улам их нэмэгдэж байгаа гэж бодож. Чон таасаа ярьсан. Таны тантай нэг 3 дахь мод 4 дахь удаагаа уулзах та. Тэр хоч хэвлийн үйлдвэрийн офис дээр орохдоо офис яг нэг ороод ирэхээр нэг мангас шиг том чон өдөөс харсан. Тэгээ таны офис руу орчиж ийн одоо шилбэл. Миний офис бол амар царай муутай. Та тийш орох юм бол би суухгүй гэж хэлэх баг. Тэг яг гэх юм бол надад тэр тест ч юм уу тэр тийм юм байхгүй юм билээ. Та тэр тест те урлагийн одоо таны ингээ бичгэмийг харах юм бол цаанаа нэг poetry байгаа шүү. Тэгээ таны одоо нэг office mofs хийж байгаа юмнууд ингээд өрөө өгнүүд харах юм бол тэндээ бас нөө taste poetry бас нэг агуулгдсан байх шүү. Тэрийг та анаас авсан юм. Цаанаасаа байсан юм уу? Таны гэр бүл дотор хамаатан саатан дундуур ямар ч taste-гүй хүн бас байна уу? Тэгээ тэр ингээд анаас гарч ирсэн юм.
Яг төрүүчийн нөгөө хоёлын ярьдаг нөгөө perfectionist төгс төгөлтрийг хүсдэг гэдэг ингээд ярьдаг тэгээд би өөрөө гоё юм дуртай. Өөрөө хөрөө машин нь бол машин маань өөс өгөө байгаасаа манай аав механик байсан жолооч байсан. Байнгын цэвэрхэн байгаасаа манай аав өөрөө сайдын жолооч байсан учраас байнгын ингээд нөгөө машин нэг дарахад асдаг тэгээд тоош шороогүй ингээд цэвэрхэн гялтганоор ингээд байж байгаа. Манай ээж бол гэрээ өдр болгоо ингээд бид нар шал амир их угаадаг байсан. Тэгэхээр бүх юм байрандаа багх ёстой. Бүх юм зүг явж явах ёстой. Эвдэрхий юм манай гэрт байж болохгүй гэдэг ингээд багасаа. Тэгээ гоо сайхны мэдрэмж, эстетик. Ижилдэг тэ. Эстетик тэр мэдрэмжийг болол хүн ингээд одоо баг наснасаа л тэгэл орчин ба хүрээлэн тэгээд ном зохиол бусад юмнаас ингээд сурчин тэгээд perfectionist байна гэдэг бол айгүй хүнд амьдрал ер нь нэг юм ингээд дахив байна чичээ нэг хог байна 50 байж болтгох байхгүй аа тэгээд тэр маань өөрөө энэ компанийн соёлд бол ингээд гүн нэгчээд ингээд явж байна тэгээд манай эхнэр байгаа одоо энэ office бусад юмнуудыг мэдээч хэрэг манай хийхгүй бол би хийж чадахгүй би бол яг хоо нөгөө хараад мэдрэмж авч чадна гэхдээ хийж чадахгүй гэдгээ бас мэддэг тийм юм байдаг шүү дээ. Аа хийгээд унвал би хийчих магадгүй гэхдээ өөр юу ч хийж чадах болчих. Аа тэгвэл би нөгөө асуудлыг эрэмблэх хэрэгтэй болно да тий. За би гэрийн асуудалд орох гэм юм байна. Хоолны асуудалд орох гэм юм байна. Хүүхдийн хүмүүжлийн асуудал за тодорхой асуудлууд дээр нарыг цагаа өнгөрөө. Аа энэ одоо офисын засвар, дизайн, интерьер дээр гол юм дээр санаа хянлаад одоо юу гэдэг энэ башингийн тетэн давхурт нь орё гэж шийдвэр гарах боловч яг ямар байх вэ гэдгийг нь бол өөр хүмүүс шийдээ явуул хамаагүй үр ашигтай. Тэр бол нөгөө одоо нөгөө хөдөлмөрийн хуваарлалт зүгэх. Чи рационал хүн бол хамгийн үр дүнтэй ажиллах гэвэл багаараа өөрсдөө баг болоод багийнхаа гишүүдийн хийж чадж байгаа юмнуудын хамгийн сайн хийж чадж байгаа юмнуудын хамгийн сайн хийж чадж байгаа хүмүүсээр нь хийлгээд ингээд яваас орчвол тэгээ тэрнтэй дасан зогцчвол их чухал гэж боддог. А офисын хувьд бол би энэ ч нөгөө амьдралынхаа ихэнх цагийг өнгөрүүлж байгаа. Тэгэхээр би айгу комфорттой баймаар байна. Айдахтай. Тэгэд миний сэтгэл санаа нэг тийм тогтоод ингээд бодож сэтгэх боломжтой багх хэвээр. Тэгэд тайм багх хэвээр. Тэртлэг бол бүх юм надад таалагдахгүй мөрийн нүрэнд үлдэхгүй гэсэн үг. А гэр орон ч гэсэн ерөнхийдөө ялгаагүй аль болохоор нөгөө амар тайван байх тэгээ төвлөрөх төр боломжийг олгосон байх хэрэгтэй гэж бодож байгаа. Хамгийн дээд бүтэмж гарах хэрэгтэй. Ягаад гэвэл би цаг хугацаатай өрсөлдөж байгаа. Тэ. Одоо ингээд 50 хүрч जैन тэгээд өшөө хэдэн жил юу их гэдгээ намаш нарийн төлөвлөхгүй бол цаг улам багасаал байгаа. Тэ. Тэрийг нөгөө мэдэрсэн хүн бол айгүй тийм рационал болоод ирнэ. А тэгээд манай мөрөөдөгч байх хэрэгтэй та. Би нөгөө ялагчгүй гэж ингэж байдаг шүү дээ. Тэгэхээр Invictus гэдэг тэр нөгөө Нельсон Мандалагийн шүлгийг орчуулж байгаа л. За ер нь бол хизээч яач ч унсан байсан. Буцаад босох тэр bounce back буюу ойж босож ирэх тийм чадвар байх хэрэгтэй. Тэгээд одоо юу гэдэг спорт өөрөө хийдэг учраас бол нөгөө ялагдаж явж байгаад ялдаг. Одоо камбэк хийх, хасын өлгөөд гэл багтай. Одоо лигэд хамгийн удаа хугацаанд явц. Ер нь цаг хугацааны хувьд бол одоо чи ингээ бодож үзэрэ яг над шиг тогтвортой ганцхан юм а хийгээл яриад яваад байдаг гарууд айгүй цөөхөн байдэ. Тэр нь миний давуу тал болоод байгаа хөөхгүй. Яг дөхлөг шүү яваад ярддаг лээ. Одоо хүн ингээ нэг банкнд ажиллаж байсан маргааш нь урхаа ажиллаулж ин болсон дараа нь одоо мөцөө ажиллаулж ин болсон юм ингээд явж зөндөө хүмүүс байдаг шүү дээ. А чи нэг юм чинь болсон ч вэ болоогүй ч вэ хийн гэж хэлсэн бол тэрийг хийхин төлөө эцсийн үр дүнгийн хартал ингээ яваад байдаг тэр чадвар асар их чухал. Би нөгөө зогсолтгүй бай гэдэг шүү дээ. Зоригтой, зоригтой зогсолтгүй. Зүгээр л нэг чиглэлээр барьсан бол тэрийг л. Би хөрөнгийн биржаас үйл ажиллагаа эхэлсэн, амьдралын гараараа эхэлсэн, хөдөлмөрийн гараараа. Тэгээ өнөөдрийг хүртэл бол энэ хөрөнгийн зах зээлтэй холбоотой. Би банк байгуулсан, би өнөөдөр банк санхүүгийн салбартай холбоотой. А энэ салбаруудаа над шиг их ингэж төвөөж чадж байгаа амт юм байна уу гэвэл бас асуудалтай. Төвөөл disruption гэдэг үгийг орчуулж гаргаж ирж байгаа шүү дээ. Төвөн. Зүгээр ингээд нэг урсгалаар урсаад ах чинь байна шүү дээ, тийм. Үхсэн захсын л ажил байдаг байхгүй. Чи тэр үгийг сонссноо, тийм. Зөвхөн үхсэн захсал
урсгалаар урсдаг. Амьд загас бол урсгал сүрдэг. Тэгэхээр би өгсөн загас баймаргүй байхгүй. Тэгэхээр яагаад би тогтсон юмны заавал энэ урсгалд нь ороод тэрний нэг хэсэг болоод явах шүү дээ. Яг бүрслэх бол эсрэгээр хэлж байгаа юм. Be like water гэдэг. Чи данх болвол данх бол. Аяг болвол аяг бол. Тэгэд ус бол тэр хэлбэрийн ингээ авдаг гэдэг байхгүй. Би бол эсрэгээр миний одоо философ бол илүү Америк аягийн тийм нөгөө инновац, энтерпренершип ингээ хослуулсан. Тэгэд да бүх юмыг яагаад өөрөөр хийж болтгүй бай гэдэг юм байдлаар. Бас жоохон зүрүүд зам байх шиг. Зүрүүд тийм. Одоо яагаад ийм байх штэй. Яагаад өөрөөр байж болтгүй, илүү байж болох уу гэж ингэж асуудаг тэр нэг чадвар штэй тэ. Тэр бол асар чухал болчиход байгаа байхгүй. Тэгвэл өнөөдөр нөгөө анхны банк усыг байгуулсан, анхны хоршоо байгуулсан, анх нөгөө 25 тада банк байгуулсан. Одоо хас банкны 20 жил явуулж байна тэ. Хөгжлийн алтан сан гэж нэр өгч байгаа. Хас гэж товчилж байгаад тэгээ хас банк болгоод ингээд явсан. Тэгээд анхны лизингийн компани. Тэгээд ер нь органикаар бол бүтэхгүй мэн гээд баахан компани худалдаж авах ажилтай. Ингээд органик бусаар өсөлтийг үзүүлээ. Тэгээд Монголын хөрөнгөний бирж дээр анхны RTO хийж үзүүлээд одоо бүр RTO мастер болоод сүлийн хөд болсон бүх RTO-нууд дийлэнх хүн манахаар явж байгаа. Тэгэхээр энэ бүхэн бол нөгөө чи тууштай нэг цэгийн төлөө юм. Тэгтээ явцын дондор илүү хурдасгах шийдлүүд гарч ирвэл тэрнээс айхгүйгээр очиод аваад хийгээд хөрөнгө оруулагч үндэсний хурцсах өөр юу вэ? Уу магадгүй артио хийчихвэл гээд. Гэтэ анхны артио тийм хурдан байгаагүй шүү дээ. Чи санаж байгаа. Чиийст болсон. Тэ. 5 жил. 5 жил. 5 жил. Гэтэ чи зүрүүд та өрсөхгүй тэ. Нүцсээр байгаа. За болито гээд тайчихвэл. Монгол шууд ингэ хөвчлөл. 10 жил. Явчиж хийгц. Тэр дундаас бол буцвал буцхаар зөндөөл юм байна шүү. Буцаагүй тэгээд хийсэн. Тэг хүн болгоом чи Монгол шуудангаар явах гэдэг юм хаа. Үгүй зөв шүү дээ. Цөмөрөө нэг хийчихэл та гэдэг ингээд тэр нэг сохор ихтгэл байгаад байгаа байхгүй. Тэр сохор ихтгэл бол хүмүүс бол fanatical belief гэж ярьдаг шүү. Fanatic байдлаар ингээд нөгөө ажилдаа хамдаг. Гэтэ яг би өөрийгөө бас fanatic гэхлээр буруу ойлгож магадгүй галзуу солиотой юм шиг. Тэгж харагддаг гэж магадгүй. Гэтэ цаана бол нэм надаа бол хүүтэн тооцоо дандаа явж байгаа гэдгийг ойлгох. Тэр зүрүүд зан дээр зүгээр ингээд 2016 онд төлөө хойлоо цуг Голланд явсан шүү дээ. Тэндээ тухайд maybe нэг 2 сар юм уу 3 сар хамт ажиллаж үзсэн баг. Тэгээд би яг санджийн хойлоо нэг Голландын нэг хөрөнгө оруулалтын сангийн зогсоол орж исэн. Тэгээд би машин юм барьж исэн. Тэгээд ийшээ ороо зогсчих гэсэн чинь та үгүй гэд нэг тасаад тийш яв. Тэгэл бараг нэг 3-4 минут ингээ тойроод зогсоол алдахгүй ингээл явсараагаал тэгэл та бараг ингээ банцсандаа окей. Тэгэл нэг зогсоол олсон чинь тийш за одоо ийшээ орчих гэд окей. Хөгөө зэхэл жоохон зүрүүд юм байна. Тэгэл дараагийн удаа нэг газар ороод надаа яг нэг таалагдсан зогсоол байсан байхгүй юу? Тэгсэн чинь би танд ингэж хэлсэн. Тийш орохгүй. Тийш багтахгүй байх гэсэн чинь тийш ор. Тийш ор. Тэгээд тэр зан хаанаас гарч ирсэн? Эсвэл тэр системтэйгөө. Аа яг уу би өөрийнхөө зүг гэж бодсон зүйлээ сая манай дүү танаа найз Ганзорог сая эргэж буцаад багтаа нэгдсэн шүү дээ. Тэгээ манайр орж ирчихэд хурал дээр манай ажилчтай хамт сууж агаад хоёугаа хахад нэг ийм зан чанар байна. Ер нь бол дандаа буруу ярьдаг. Гэхдээ зөв болтлоо хийдэг. Ярьсан юм а зөв болтол ингээд хийгээд байдаг. Тэгээд би юу буруу ярьчихээ зөв бол. Дандаа ярихтаа бол дандаа буруу санаа гаргаад буруу ярьдаг. Тэгээд зөв болтлоо явчихдаг гэж. Тэр нөгөө staying power буюу тэр bounce back хийх, comeback хийх. Тэгээд нэг өөрийнхөө stay the course гэж бас англиар ярьдаг та. Тэгэхээр мэдээж хэрэг чамаг чи өөр англи хэл үг их хэрглэж байгаа учраас чамаг үзэж байгаа хүмүүс англи хэлтэй хүмүүс уурах. Тэгэд stay the course гэдэг нь бол нөө stay power гэдэг юм бол асар чухал. Тэр нь бол өөрөө хүн хэлсэндээ тууштай мэтрэхгүй урагшаага ингээд ямар ч тохиолдолд ингээд нөө зорилго руу төхүүлээд байдаг төхөөд байдаг тэр ур чадвар бол аливаа амжилтын төрөй гэж бодож байгаа.
одоо амбицтай гэж би бол англиар бол амбиц биш aspiring буюу одоо тэмүүлж байгаа тийм шин залуу юм менежер лидерүүдэд бол маш чухал гэж бодож байна. Тэгээ таны яриа ингээд сонсоход одоо нэг чонны хөшөө байна. Өмнө нь Hasbank дээр нэг морьтой хөшөө байсан. Түл нэг Phoenix-тэй хөшөө хийж гарч ирэх юм. Одоо нэг revival rebirth Тэр бол мэдхгүй, тэрийг бол ердөөсөө бодож байгаагүй. Би бол энэ чон маань өөрөө ялагчихгүй гэдэг энэ Phoenix-ийг өөрөө төлөөлөд гараад ирсэн болов гэж бодож байгаа. Чон маань өөрөө ийм нэлээ endurance side амтэн шүү дээ. Endurance-аас гадна одоо энэ дөрсийг харуул ингээд хүмүүс бол барыг л турж өгөх гэж байгаа гэж ярьдаг байхгүй. Тэгэхээр маань бол өөрөө яг эргээд тэмцэж болон чагагтчаад тэгээд за тэгвэл одоо үзэлцчихээ гэх архирж байгаа чон надаа харагддаг. Зүрхэн дотроо үрээ нуруунд дээр эхнэрээ ингээд үрээд явж байгаа монгол хүний дүр төрх, эр хүний дүр төрх бол ийм багс таа гэж байна. Турха хамгийн гол Би тантай яг анх уулзахдаа Stay hungry гэдэг нь Steve Jobs хэлдэг. Би бол энэ чанаар бас төсөөлөд хараад байгаа. Би тантай яг анх уулзахдаа энэ хавар уулзчихсан. City Tower лөө тэрний дөрөв дахь сууд байсан уу? Тэгсэн баг. 2014 он лөө 13-14 он. Тэг. Тухайд банк бус хөдөлтөж авъя гэд нэг төслүүд та ярьчихсан. Манай ээж бас тантай уулзсан. Тухайд бас манай артын хөвц аав гэж санал болгосон ширхэгийн 120 төгрөгөөр манай ээж бол авахгүй гэж яваад өгсөн. Тэгэл би окей гэж. Тэр 2014 оны гав хэвт та ерөнхийдөө ямар зөвлөгөө өгөх гэсэн? Одоо өнөөдрийн аа. За яг энэ хооронд бол бидний асар их хий бас гიშгсэн алдсан зүйл зөндөө байгаа. Тэгээ тэр юмнууд яг нөгөө энэ ч одоо нөгөө буцаад эргээд харахад бол дүгнэх judgment шүүх бол амархан. А тэгээ би болох ёстой юмнууд болсон, би аз жаргалтай байсан. Би үзэх ёстой юм үзсэн. А тэгээд өнөөдөр эргээд ингээд аль нэг зүйлийг өөрчилчихвэл өнөөдөр хоёулаа энэ ч сууж авахгүй байхгүй. Тийм. Би нөгөө нэг логик сэтгэх чадвар өндөртэй учраас тэнд нэг жижигхэн алхам өөрчлөгдвөл хоёулаа энэ сууж авахгүй байх шиг итгэлтэй. Яг тэгэхээр бидний хийж байгаа үйлдэл эсүүлдэл хэлж байгаа үг цаг хугацаа өнгөрөх тусам өөр нөлөө нэрэдүүд улам өндөр болоод байдаг гэдэгт итгэж байгаа. Тэр нь бол томруулдаг шилээр ингээд нөлөөлөл нь өөрчлөгдөд яваад байдаг. Тэгэхээр би мэдээж хэрэг одоо эргээд зарим хүмүүст хэлэх үгэ хэлэхгүй байх байсан бах, зарим алхмуудыг хийхгүй байх байсан бах, зарим алхмуудыг за ядарга тий энэ дараа нь ингээд одоо шүд зуучаад ингээд бүр дайсан болоод ингээд явчихна гэдэг ингээд хийхгүй хилээ хазаад өнгөрөх зөндөл явдлууд болж байгаа шүү дээ тий намаа гондоосон ч гэсэн ер нь бол хилээ хазаад сурах тэгээд ширин царайл сурах тэгж хэлэхгүй чи өөрө шудраг гэж өөрийгөө ингэж итгэдэг учраас шудрагал юм чинь чи бүх хэмээг байгаагаар нь хилээд байх бас тийм сайн тустай зүйл биш юм байна гэдэг бол яа өөрийнхөө арай л баг цаваа тий өөрийнхөө зовлон гэл юмглэн тий окей бүх юм руу өсчихөж орох хэрэггүй Apprentice TV show-ос болж ерөнхийдөө таны одоо таних бүр ингээд тесрээ явцсан. Тэгээ хувцааны хаашнаас гадна бас таны одоо англиар хэлэхэд celebrity дараагийн түвшинд орсон. Арцсан хүн нэгдэл гэдэг компани маань ерөнхийдөө бас дараагийн шатанд одоо хүмүүсийн recognition те дараа хүрсэн. Тэгээд арцсан хүн нэгдэл дотор карьер хийхэд хэрэгцүү бай. Тэгээ ерөнхийдөө арцсан хүн нэгдэл ямар шоу хүмүүсийг хайж байгаа юм бэ? За мэдээж хэрэг одоо компани бол нөгөө өөрөө стартап маягийн компани ингээд яваад байсан ганцхан өндөр тогтоод одоо бол бид нар дараагийнхаа шатанд ороод ингээд нэлээд мах ургуулж байна. Юу гэхэлэр бид нар функц болгон дээр ажиллах хста хүмүүс нь ажилтдаг болж байна. Нэг хүн яг нэг л одоо албан тушаалынхаа дагуу ажлыг ингээд хийдэг болж байна. Бид нар маркетингийн тустай хүмүүстэй
хүний нөөцийн тусдаа хүмүүстэй хууль эрх зүйн нийцэл эрсдлийн удирдлага гэдэг ингээд нөгөө бүх санхүүгийн байгууллагад байдаг функцүүдийг бол ингээд нэмээд оруулж ирээд ингээд яваад байгаа. А орж ирж байгаа хүмүүсийн хувьд бол би аль болох өөртөө одоо ихтгэлтэйгээс гадна бидний хийж байгаа ажил үйлсэд бүрэн ихтгэлтэй хүмүүс орж ирээсэ гэж бодож байна. А мэдээж хэрэг гадаа дотоод сургууль төгссөн хүмүүсийг орж ирж байгаа. Тэгээд apprentice show-ны нөлөө бол одоо миний одоо хувьд бол нөгөө хүмүүсийн намайг хүлээж авч байгаа байдалд бол нөлөө үзүүлсэн. Арай өөр өнцгөөс намайг хүлэн зөвшөөрч чаддгүй байсан хүмүүс бас арай өөр өнцгөөс ингээ хараад тэгээд нөгөө хейт хийдэг хүмүүс арай чимээгүй болсон гэж магадгүй. Тэгээд ер нь бол бас нөгөө зүгээр л ингээл нэг телевизээр яриа өгөөл яваад байдаг нөхөрөш бас цаана ингээд ажиллаа хийхдээ ажилдаа ямар хандлагатай байдгүй, ажлын ёс зүй ямар байдгүй, ямар зарчим мөрдөж байна, тэгээд яг юуг хүсээд хийгээд байгаа гэдэг талаас нь илүү ойлгуулаа. Тэгээд илүү их одоо амбицтай залуучуудыг надад татаж өгсөн болоо гэж бодож байна. Окей. Миний хийж байгаа энэ ажил үйлс итгэх итгэлийг олон нийтийн өмнө бол бас нэмэгдүүлж өгсөн болоо гэж бодож байна. Окей. Ирээд он та сургуулаа төгсчөөд их сургуулаа явахугаараа шууд одоо бүдүүлгэр хэлэл шууд шаацсан байна тий. Одоо жишээл та өнөөдөр Gen Z яг өнөөдөр маргааш таны 18 дахь төрсөн өдөр тий. А дүнгийн сая сургуулаа төгссөн байлаа гэж бодох юм бол та өнөөдрийн хувьд бол ямар алах мод хийх байсан? За би ямар ч хэлсэн бол энэ metaverse artificial intelligence blockchain технологи тэгээд Internet of Things за тэн 3D printing гэд ингээд дэлхийн нийтийг ингээд одоо хөгжлийг тодорхойлоод байгаа 4-р ажил төрлийн хувьсгалын талаар өөрийгөө илүү зөвсгэлэн. Яг цаг алдахгүйгээр яг өнөөдрөөс эхлэх. Дараагийн 7 хоногт Matrix кино гарах гэж байна. 20 жилийн өмнө хийгдчихсэн гэдэг итгэмээргүй. Эргээд ингээ харахад Matrix бол өөрөө metaverse. Яг тэгэхээр хүмүүс одоо өнөөдөр компьютерын ард суугаад нүдэндээ шил зүүчээд энэ тийм цахим ертөнц рүү нэвтэрч ороод тэнд тарилцаа үүсгэж байна гэж байгаа шүү дээ. А тэр кино бол өөрөө яг явсаар агаад хиймэл оюун ухаан, роботууд тэгээд бидний энэ хийж байгаа одоо чиглэлд байгаа энэ ирээдүйн амьдрал ямар байх вэ гэдэг айгүй ойлгомжтойгоор харуулсан байж байгаа. Тийм харилцаа үүснэ. Тийм конфликт үүсч магадгүй. Бидний өөрсдийнхөө хийцсэн байгаа бүтээлтэйгээ өөрөө конфликтлэнэ. Гэдэг бол тийм хол одоо хөндөй сонсогдохгүй байгаа. Тэгээд тэр бүхэнд монголчууд одоо манай энэ залуучууд хэр зэрэг бэлэн байгаа. Тэгээд нөгөө талдаа бид нар яг үе тэнгийн Хятад, Орос, Америк, Европ хүмүүсттэй, энтхэг хүмүүсттэй өрсөлдөх хэмжээнд өөрсдөө бэлдэж чадчихжээ нүгөө гэдэг. Өөрсдөөс асуухаас гадна одоо энэ багш сургууль мөжөлөгч аав ээж нар бол бид нар өөрсдөө асуух хэрэгтэй. Манай ирээдүйд энэ шинэ ирээдүйд бэлэн байна уу? Бидний өөрөө хөхөд шинэ ирээдүйд амьдрах бэлэн байна уу гэдгийг асуугаад тэгэхээр тэр чиглэл рүү бодлогоо гаргах манай хууль тогтоогчид тэр чиглэл рүү бодож сэтгэж хуйлаа гаргаж манай зохицуулагч байгууллагын нөхдүүд тэр чиглэл рүү өөрсдөө бийг бэлдэж ингэж амжирч тэгжээч л Монгол улс бол энэ их өрсөлдөөнд бол ялах боломжтой. Гэхдээ өнөөдөр 4-р ажил төрийн хувьсгалд анх удаага монголчууд 1 2 3-т нь зүгээр л ажиглагч зарим нь бол мэдээч зүгээр л хэрэглэгч болоод ингээд сүулт нь орсон бол өнөөдөр бид нар манлайд нь алхаж чадчих байгаа хөөхгүй. Энэ бол дан хувийн хөвшил хийж байгаа ажил. Залуучуулаа хийж байгаа ажил. Тэгвэл ирээдүй гэж яриад байгаа энэ Facebook өнөөдөр Meta гэж нэрээ солиод тэгээд DM гэдэг юм хамтрал үүсгээд мөнгө гаргаад wallet гаргаад WhatsApp-аар Messenger-аар төлбөр тооцоо хийгээд тэгээд энэ Facebook дотроо metaverse-ийг үүсгээд ингээд явах гэж байгаа нь бол бид нар тэнд бэлдэх ёстой. Дижитал орнууд бий болоод байна шүү дээ.
Тэгэхээр тэр дижитал ертөнцийн иргэн би байж чадах уугүй гэдэг асуултыг Монгол залуу хүн болгоо өөрөөс асуух шээ. Окей. А дахиад нэг юм асуучих. Жишээлбэл та жишээлбэл нэг компани ажилд орчлоо. Яг энэ чиглэлээр. Нэг сар ажиллаад таны одоо 2 сая төгрөг, сая төгрөгийн цалин орж ирлээ. Одоо миний дагагч нар бүгд эхэд хөрөнгө оруулалт мөнгөөр юу их вэ гэж эхэд асуудаг. Яг өнөөдрийн хувьд бол танд одоо сая төгрөгийн цалин ороод ирлээ. Тэр мөнгөө та ерөөхдөө хаашаа хөрөнгө оруулалт хийх вэ? Цалингаа бүгдлэр нь хийчих гэж байна юм. Үгүй үгүй. Таран байшиж бас бол. Үгүй яг гэхдээ нөгөө зүгээр л надад одоо илүү гарцсан сая төгрөг юм төрөнг оролт. Би мэдээч хэрэг арцаагүй нэгдлээ хвцаг юм. Тэр төрөвчл хамгийн өндөр өгөөчтэй хвцаа байсан. А гэхдээ бид нар нөгөө хөрөгчтэй хвцаанд бол үнэлгээндээ бол хүрээг байгаа. А дээрэс нь бид нар энэ 2021 онд хийсэн хөрөнгө оролтуудын үндэс нь бүгдээр үнэлгээнд бол тусааг байгаа. Бид нар маш их хэмжээний хөрөнгө оролт хийсэн. А арткоин аав. Яг тэгэхээр арткоин бол Монголдо бол цахим алт болсон. Цөөхөн байгаа. А хамгийн өндөр өсөлттэй дэлхийд үзүүлсэн криптовалют төрөж илээ. А тэгэд энэ дээр бид нар дөрөөлөөд дараа дараагийн алхмуудыг хийх ёстой. Бид нар маш их олон төслүүдийг энэ жил эхлүүлсэн байгаа. Арткоин бол өөрөө цахим алт гэж би яагаад хэлж байгаа гэхээр өнөөдөр урамшууллаар үнгүү авчаад цаана очоод өдөртөө компаниудад хувьцаагаар сольж өгдөг тим экосистемтэй коин багхгүй. Тэгэхэд баг. Энийг бол бид нар хийж Яг ер нь бол яа өнгөрсөн 6 жил харах мэл гахалтай үрдэн үзүүлсэн. Тэгэхээр манай өнөөдрийн подкастт орсон танд маш баярлалаа. Тэгэхээр улам их хэмжлээ. За, баярлалаа.